Залгчтай нийслэлийн хангалт ордноос өнөөдрийн онцлог зочинтой бид яг одоо ярилцсад бэлэн болоод байна. Энэ удаад бид цахим хөгжил харилцаа холбооны сайд учиралтай ярилцсад бэлэн болоод байгаа юм аа. За, юу түрүүнд энд их ажиллаж байгаа бидний урилгыг хүлээн авч хүлцээсэнтэйг баярлалаа. За, баярлалаа. Тэгэхээр засгийн газраас бол 2023 буюу энэ оныг одоо авилгатай тэмцэгчил болгон зарласан. Энэ хүрээнд засгийн газрын 5 гиш ажиллагааны шилэн ажиллагааны хүрээнд тусгай сангуудыг одоо ил болох ажлууд бас явагдаж байна. Тэгэхээр иргэд бол одоо энэ ашид малтмлын лиценз, за тэгэл газар олголт, барилгын зөвшөөрөл, тусгай сангуудын талаар бас мэдээлэл аваад ирэхээр бас хаанаас яаж энэ сангуудын санхүү нь бүрдэж байгаа, юунд зарцуулаж байгаа гэж олон бас сонирхож байгаа шүү байна. За, энэ ажиллагааны талаар хоёлоо бас одоо яг ямар шатанд явж байна? За, Монгол Улсын засгийн газар 2022-23 оны авлигатай тэмцэгчил болгож зарлаад 2-р сарын 8-ны өдөр энэ ажлын хүрээнд энэ 5 иш ажиллагааг хэрэгжүүлнэ гэдгээ Монгол Улсын ерөнхий сайд зарласан. Ингээд 5 иш ажиллагааг бол салбарын сайдууд удирдах. Тэгэхээр шилэн ажиллагааг бол миний би хариуцаа цахим хөгжил харилцаа холбооны яам бас би даасан шилэн ажиллагааг одоо хэрэгжүүлэх юм 11 хүний бүрэлдэхүүнтэй юм штаб байгуулад ажиллаж байгаа. Тэгээ энэ хүрээндээ нийтийн мэдээлэл дот байдлын хувьгээд за намайг одоо байнгын орооны дараагаар ажиллаж байхад ажлын хэсгийг нь ахалж батлуулж исэн хууль бий. Энэ хуулинд бол 68 мэдээллийг ил бол үүргийг мэдээлэл хариуцагч нар төрийн байгууллагуудад үүрэг болгосон байдаг. За, өнгөрсөн хугацаанд бол бид чинь одоо маш их мэдээллийг юм албаны нууц, төрийн нууц гэж юм тамга дараад нууцлдаг байл. Тэгээ хаалттай хаалганы цан, хөшигний цан бол үйл явдал өрнөдөг байсан. Ил болох зүйлээ ил болгож, хаах зүйлээ хаадаг ийм одоо төрийн ажлыг хийж байгаа хүмүүс бол төрийн байгууллагууд бол мэдээллийг ил тод болгох дээр одоо хүссний ил болгож хүсээгүйгээ нуудаг ийм л одоо жишгээр өнөөдөр хүрсэн. Тэгвэл нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулийн дээр энэ төрийн байгууллагуудад энэ 68 мэдээллийг ил болгох чинь үүрэгч юм аа гэж заасан. Гэсэн хэдий ч яг энэ хуулийг хэрэгжүүлэх гэж мэдээллийг ил болгох гээд эхэлсэн боловч 3 сарын хугацаанд энэ хуулийг хэрэгжүүлээ гэдэг төрийн байгууллагууд руу албан бичиг хөтөлбөр явуулаад төсөл дэлгээгээд шаардлага үргүүлээд байдаг. Гэтэл нэг яамдуудаас нэг 8 яам, 48 агентлагаас нэг 20 агентлаг, аймагуудаас нэг 2 аймаг, дүүргээс нэг 2 дүүрэг байна уу? Хариу илгээс мэдээллийг ил болголоо гэв. Гэтэл яг тэр ирүүлсэн мэдээлэлд нь үнэлээд үзсэн чинь 47% бас шаардлага ангах. Ингээд бид энэ авилгата цэмцэх жил болго зарсантай холбогдуулаад шилэн ажиллагааг илүү өрнүүлэх зорилгоор шилэн government гэдэг юм нэгдсэн портал үүсгээд бид нэр API одоо холболтууд хийх буюу тухайн одоо тусгай сан нь холбогдсон холбогдоод бүртгэлийнхаа сантай статистикийн сантай ч гэдэг юм ийм интеграц хийх байдлаар зохион байгуулсан. Ингээд шилэн government дээр өнгөрсөн хугацаанд ерөнхий сайдын албан даалгавар гарсан. Ерөнхий сайдын албан даалгавар дээр бол энэ салбарын сайд, төрийн захиргааны байгууллагууд мэдээлэл ил болох тухайсан үүргүүдийг өгсөн. Ялангуяа засгийн газрын тусгай сангуудыг ил болгохыг хариуцсан 9 сайд төрийн өмчин болон орон нутгийн өмчийн оролцоотой хуулийн этгээдүүд засгийн газрын тусгай сангийн захирлуудад үүрэг болгосон. За, ингээд 6 сарын 1-ээс өмнө энэ мэдээллийг ил болох үүргийг аваад ажиллаж байгаа. За, өнгөрсөн хугацаанд бол одоо засгийн газрын нийт 25 сангаас 7 сан мэдээллийг шилэн government дээр нэлээд байдлаар тавьсан байна. Жишээ нь ихний байдлаар хөдөө аж ахуйн дэмжих сан гээд мал аж ахуйн сан, хуучин одоо газар тариалан эрхлэлтийн сан хоёрыг нийлүүлсэн энэ одоо сан байдаг. Тэгэхээр хөдөө аж ахуйн сангийн зөвхөн мэдээлэл ил болох тол одоогийн байдлаар 8993 зээлийн 169.7 тэрбум төгрөгийн зээл үлдгэдэл төлөгдөг байна. Тэр зээл рүү ороод ямар компани аж ахуй нэгж тэр зээлийг төлөөгүй байгаа юм бэ гэдгийг харах боломж нь иргэдэд нээлттэй болсон. За, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сантай холбоотой бас мэдээллүүд ил болсон. 2008 оноос хойш 912 хүн хуулийн этгээдийн нийт 156 тэрбум төгрөгийн зээл үлдгэдэл байна. Ямар компани аж ахуй нэгж иргэний төлөөгүй юм бэ гэдэг. Тэр иргэд бол тэтгэврийн зээлтэй бил. Цалингийн зээлтэй бол 5-10 жилээр нь явах нь байдгаа 5 хоногч явах болцсон шүү дээ. Гэтэл ямар компани аж ахуй нэгжүүд нь ингээд 4-5 тэрбумын зээл авчаад яваад байдаг юм бэ? Тэгээ эдийн засгийн өсөлт гэдээ яриад байдаг. Яг эдийн засгийн өсөлт чинь өөрөө юм хулгай дээрм авилгалтай тэмцэхээс төрийн өмчийн төрд байгаа энэ олон засгийн газрын тусгай сангуудыг зээл авчаад төлдгүү энэ байдлаар тэмцэхгүйгээр цаашаа бид эдийн засгийн өсөлтөө ярих болцоо.
Тийм ч учраас одоо энэ асуулыг ярья гэдэг утгаар бол шилэнгов амин дээр өнөөдрийн байдлаар нийгмийн халамжийн сан бас өчтөр зарлагдлаа. 8 оноос хойш бол бид 7.5 их найт төгрөгөөр иргэдэд халамжилсан байна. Тий. 21.6 сая иргэнд халамжийн 14 төрлөөр зарцуулсан мэдээлэл ил болсон. За тэгээд хэрхэн ямар халамж хүртсэн бэ гэдгээ иргэд өөрсдөө мэдэх болцсон. Хүүхдийн төлөө сан гэд олон жил одоо нэг хүүхдийн төлөө фондод мөнгө төөрөгдлүүлээ гэхэл төрийн босууд хүртэл олон нийтийн ажлууд санаачлал, хандив туслан цуглуулсан. Гэтэл 2021-с 23 оны хооронд нийт 11 тэрбум төгрөгийн хандив тусламж зас бүрдүүлсэн баг. Энэ бол маш том хариуцлага. За ингээд энэ дээр автоврын хэрэгслийн сонирхол татгууч дугаарууд буюу азын дугааруудыг борлуулад тэр мөнгөө нөө хүүхдийн төлөө санд хөрөнгөлүүлсэн шүү дээ. Тэгэхээр 11 тэрбум төгрөг хөрөнгөлөгдсөн мөртлөө одоо 106.7 сая төгрөгийг л нийт 45 хүүхдэд хоёр төрлөөр зарцуулсан л гэсэн мэдээлэл болсон. Тэр үүний чинь цаана мэдээж хөдөлмөр нийгэм хамгааллын яам өөрөө мэдээлэл хариуцагч нь боо мэдээлэл илгээж байгаа. Бид бол зөвхөн аваад инфографик хэлбэрээр хайлтын систем тий хайлтын систем суурилуулад бусад халамжийн сангуудаа нь холбож байгаа. За мөн улсын автозамын сан мэдээлэл нь ил болсон. Одоо автозамын сан дээр 8 оноос хойш 231 тэрбум төгрөг зарцуулалт нь аймаг болгоноор ил болсон. Тэр тухайн аймагт тэр автозамын сангийн мөнгийг зарцуулаад үнэхээр энэ зам сайжруулахад тэ одоо хүмүүний одоо орц гарц зам талбай сайжруулахад зарцуулж гэнэ үү гэдэг тэр хяналт тавина. За зарим сангуудын хувьд нэлээд онцлогтой. Жишээ нь соёл урлагийн дэмжих сан, кино урлагийн дэмжих сан ч гэдэг юм. Энэ бол заавал буцаа төлөгддөггүй. Одоо оюун санаанд илүү хөрөнгө оруулж байгаа. Тэгээ соёл урлагийн дэмжих сан бол 21 онд 1.6, 22 онд 1.2 тэрбум төгрөгийн зарцуулт нийт 2.8 тэрбум төгрөгийн зарцуултыг 58% ихэд 15 иргэнд олгосон байна гэдэг. За өнгөрсөн хугацаанд бол бид тусгай хамгаалалтаа газруудыг ил болгосон. Энэ Богдхан уулын дархан цаацтай газар, тэр өвсгөлийн дархан цаастай газар, хин гэдэг хөлийн гэдэг, хин гэдэг иргэн ямар газар эзэмшиж зориултын даваа ашиглаад газрын төлбөрөө төлж гэнэ үгүй эсвэл тэр иргэд хяналтаа тавих болцоод болсон. Газар авдаг, тухайн газар дээр нь хаус орвол барьчдаг, буцаагаар зарчдаг. Музей барина гэж хэлээд өөр зориулж ашиглаад шүү дээ, тийм. Энд нь хяналтаа тавьж байгаа. А тэрнээс биш, газар аваад үйл ажиллагаа явуулаад газрын төлбөрөө төлж байгаа нь хувь бас биш шүү дээ. Жишээ нь тусгай зөвшөөрөл эзэмшиж үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн буруу биш. Гол нь зөвшөөрөл аваад хуулийн дагуу үйл ажиллагаа явуулж гэнэ үү гэдгийг энэ л одоо хяналт тавих болцоог нь олгож байгаа. Иргэд 7 жил төрийн өмчийн болон орон нутгийн өмчийн оролцоод хуулийн этгээдүүдийн төлөөлөл өдрөд зөвлөлд одоо ажиллаад 4-5 газар цалин авдаг хүмүүс байна гэд. Бухимддаг байсан. Тэгвэл одоо бол төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдүүдийн тузын гишүүдийн 1061 гишүүдийн нэрсийг цалингийн мэдээлэлтэй хамт харах болцоо шилэнгов амин дээр нэгдсэн. Дээрээс нь төрийн өмчийн объектуудад буюу энэ одоо төрд байгаа объектуудыг хотын төвд байна уу, байршлаасаа шалтгаалал хэдэн төгрөгөөр бусдад түрээслэе. Төрийн өмчийн байруудыг, объектуудыг хэрхэн зөв менежмент хийж байгаа вэ гэдэгт нь иргэд хяналттай хүүднэс 1572 түрээслэгч, 350 түрээслүүлэгч мэдээлэл. Санхүүжилтийн хамт бол бид бас ил болгоод ажиллаж байна. Тэгээ цаашдаа бол 7 хоног болгон шилийн индекс зарлж байгаа. Одоо яамдуудаас жишээ нь зам тээврийн яам, сангийн яам хоёр бол 100% үнэлгээтэй. Энэ 7 хоног тэргүүлж байгаа. За төрийн захиргааны байгууллагуудын хувьд бол шүүх шинжилгээний үрээлэн татвар ерөнхий газар тэргүүлж байна. Нутгийн захиргааны байгууллагуудын хувьд бол аим одоо дүүргүүдээс хаан уул дүүрэг, налаах дүүрэг тэргүүлж байгаа 70% хувьтай бол. Сүхбаатар Багангад дүүрэг сүүл мөшгч юм. Тэгэд ингээд ер нь шилэнг овэмэн бол индексийг зарлаад явж байна. 5-р сарын 31-нд буюу ерөнхий сайдын албан даалгавар дуусгүйэр засгийн газрын хэрэгжүүлж байгаа 5 иш ажиллагааны үрэнд шилэн ажиллагааны тайланг ерөнхий сайдад тавина. Ингээд ерөнхий сайдын албан даалгавар ямар төвшөнд биелсэн бэ гэдгийг ярина. Аа ингээд засгийн газар дээр танилцуулга хийгээд албан даалгаварт дурдсанаар хэрвээ төрийн байгууллагууд энэ мэдээлэл хариуцагч 50,000 байгууллаг тухайлан өгсөн ерөнхий сайдын албан даалгаврыг хугацаанда биелүүлээгүй бол тухайн төрийн албан тушаалтанд хариуцлага тооцох шаардлагатай бол авилгалтаа тэмцэх газар авилгалтаа тэмцэж байгаа бодлогыг дэмжихгүй байгаа эсүүлдэх юма гэдэг энэ шаардлагаар авилгалтаа тэмцэх газар шилжүүлнэ гэдэг ерөнхий сайд мэдгэцсэн. Тэгээд албан даалгавар дурдсан ажил.
Тэгэхээр энэ засгийн газрын авилгатай тэмцэж байгаа бодлого өөрөө хүнээс хамааралгүй технологи суурьтай шийдлүүдийн тусламжтайгаар урагшилж байна. Жишээ нь одоо нүүрсний хулгайтай холбогдуулаад 6 сарын хугацаанд онцгой дэглэм тогтоогоод цахимаар нүүрс арилжаалах журмыг засгийн газар баталсны үндсэн дээр өнөөдөр зөвхөн Эрдэнэс таван толгой хамааралтай 410 мянган тонн нүүрсийг арилжаалахад 20 сая доллар Америк доллар 6 сарын хугацаанд илүү ашиг олсон байна. Тэгэхээр эн чинь бол өнөөдөр энэ хулгайтай энэ авилгалтай тэмцснээр асуудлыг хүнээс хамааралгүй технологи суурьтайгаар шийдснээр ийм одоо ашиг орлого илүү болж байгаа. Өмнө нь бол жишээ нь тэр одоо жишээ 6 сарын хугацаанд онцгой дэлхийн тогтоцоос валютын нөөц тэрбум доллар өснө гэдэг бол үнэхээр одоо ахиц гарч байна. Тэгэхээр бид өнөөдөр өнгөрсөн хугацаанд карманаас карманы хооронд тэ одоо нүүрсийг худалдаж авах гэж байгаа тал нь нүүрсийг борлуулах гэж байгаа талтай шууд харилцахгүй дундын зуучлалтчаас болоод маш их зүйлийг алддаг байсан. Тэгэхээр бид энэ алдагдсан боломжуудыг нөхөх өнөөдөр энэ жидүүгийн сан дээр, энэ хөдөө аж ахуйн сан дээр, энэ бусад сангууд дээр төлөгдөөгүй зээлүүдийг төлүүлж чадвал бид энэ эдийн засагт ямар том хэрэг өөрчлөлтийг авчрах вэ? Өнөөдөр энэ хөгжлийн банктай холбоотой, энэ нүүрсний хулгайтай холбоотой энэ олон жил бугшсан асуудалтай тэмцэж чадвал энэ асуудлуудыг хэрвээ тогтолцооны хувьд зүү голдрол руу оруулж чадах юм бол манай улсын эдийн засагт бол асар том ахиц ирнэ гэдэгт бол бид итгэлтэй. Тийм ч учраас энэ хязгаарлагч хүчин зүйлсүүдийг даван туулсны үндсэн дээр ирээдүйн 10 жилийг тодорхойлох одоо уул уурхаагаас оюун санаа руу чиглэх ийм одоо ирээдүйн он жилүүдийг бүтээх ийм цаг хугацааны сорилтонд бас засгийн газар ажиллаж байгаа. Тэр ч утгаараа одоо шилэн ажиллагаа бол яг энэ бусад ажиллагаатайгаа бол уялдаатай. Тэгээд бид бүх зүйлийг ил тод нээлттэй болгоод иргэдийн хандлтанд өгч чадах ёстой. Сэтгүүлчнэр, иргэний нийгмийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд гэсэн судалгаатай тоо баримттайгаар шүглүүлэх болцоо бид нар олгож байгаа. Таамагаар биш, асуудалд сургаар ханддаг биш, илүү судалгаатай баримттай тийм баримттай хардаж биш, харж асуудалд ханддаг болосоо гэдэг утгаараа шилэн говермент дээр нээлттэй тавьж байна. Одоо тэгэхээр энэ өгөгдөл дээр, энэ нээлттэй мэдээлэл дээр задлан шинжилж нэгтгэн дүгнэх бололцоо иргэд олон нийтэдтэй бол бид олгож байгаа. Үүний хүрээнд цаашдаа төрийн албан тушаалтнууд ч гэсэн ажиллаа гэхэд хин нэгний хамааралгүйгээр нөлөөлөлгүйгээр ихтгэл төгс ажиллаа гэх болцоо бүрдүүлээд одоо энэ засгийн газрын шүүр ажиллагаа ч гэсэн цомхон чадварлаг төрийг бий болгож энэ одоо цомхон чадварлаг өндөр цалинтай нийгмийн баталгаа өндөртэй төрийн албан агч нарын тусламжтайгаар бид одоо цаашдаа зөв нийгмийг бүтээнэ л гэдэгтээ одоо ихтгэлтэйгээр ажиллаж байна. Тэгэхээр энэ бол яг миний үнсгээр харахад бол маш том дэвшил. Асар том шүү. Өмнө нь тэр нуугдсан байсан, яадаг гэсэн бид нар мэддэггүй байсан бол одоо энэ эргээд ил болно гэдэг бол асар том ололт гэж бодож байна. За тэгээд эргээд энийг одоо жишээ нь одоо яг хэдэн хөвтөө явьж байгаа нэгдүгээрт, хоёрдугаарт энэ зүйлийг хийхэд бол бас олон хүн биш бэрхшээлүүд бас гарч ирэх юм. Яг ямар асуудлууд хэцүү зүйл нэ гэж хүн юу байна одоо? Асуудал болж байгаа зүйл. Тэг бид бол үннийг эргэдээсээ нуух юмсгүй. Айл нам эвсэл байгааг үл хамааран тухайн үед шийдвэр гаргаж исэн шийдвэрүүдийг ил тод нээлттэй болгож чадвал иргэд үнийг хяналтаар тавина. Төр бол ард түмнээс олж авсан эрх мэдэл учраас иргэд өөрөө төрийнхөө үйл ажиллагааг хян чадвал иргэдийн хяналтанд байлгаж чадвал өнөөдөр энэ хөгжлийн банк шиг нүүрсний хулгай шиг ийм асуудал дахиж үүсэхгүй. Тэгэхээр хулгай хийх боломж ч өөрө хулгай шийдвэрлээд байдаг бол энэ боломжийг уг үнцээр нь тасах таслах нь өөрө хамгийн чухал. Тийм учраас өнөөдөр иргэдийнхээ хяналтанд л энэ төрийн хөвөл ажиллагаа авчирч. Иргэд өөрө өдөр тутам хян. Тэг гэрэл асаая. Нүдэнэй. А үүний үндсэн дээр бидний үйл ажиллагаа иргэдийнхээ хяналтанд ирэх. Тэг бид ч гэсэн төрч гэсэн иргэд ч гэсэн ихтгэл дүүрэн төрийн хөвөл ажиллагаа хяналтаа байд ажиллах юм бол дахиж өнөөдөр энэ авилгалын асуудал үүсгүй байх бол асар их чухал. Тийм учраас бид бол цаашдаа ерөнхий сайдын албан даалгаврын дагуу 6 сарын 1-нд энэ яг тухайс үүргүүдтэй хяналтаа тавина. А 50,000 мэдээлэл хариуцч төрийн байгууллагууд бол болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдүүд бол мэдээлэл ил болох үүрэгтэй. Тэгэхээр цаашаа шилэн говермент бол бид тухайн төрийн байгууллага мэдээлэл хариуцагч нар өөрөө нэвтрээд өөрийнхөө мэдээллийг оруулах боломжсоор хангаж байгаа. А үүний дараа цахим хөгжил харилцаа холбооны хууль зүйн амнаас хамтарсан нийтийн мэдээллийн тод байдлын хуулинд үнэлгээ хийх зөвлөл
тухайн байгууллагууд дээр хөндлөнгөө үнэлгээг хийгээд л явдаг. Ийм систем нь хуурна. Тэгээ ер нь бол иргэд өөрөө одоо асуудал магадгүй хувийн хэвшил компани ажихууны гжүүдийг үндэсний баялаг бүтээгч нарыгаа сургаар сонссон мэдээллээр баримтгүйгээр янз бүрээр нийгмээр ялдаг, сошиал ялдаг энэ байдлыг таслан зогсоох. Үнэхээр одоо хин нэгний зээлтэй, энэ зээлээ төлөөгүй байна гэдэг янз бүрийн байдлаар нийгмээр шүүмжилдэг. Эргээд ороод харахаар зээлээ төлцөн байдаг. Тэгэхээр бид хин нэгнийг хилсээр одоо хилмигдүүлж яллах нь өөрөө зохимж. Дээрээс нь шилэн ажиллагаа бол хувийн хвшлээ дэмжсэн хамгийн том бодлого. Үүний чинь цаана одоо мэдээлэл дөрөх хүмүүс тэгээ давуу байдлаа ашиглахгүй байхыг хааж. Дээрээс нь сая засгийн газраас өргөн мэдүүлсэн нийтийн албанд нийтийн ашиг сонирхлоос зөрчлөөс үржсэн зэрэг илүү хуйланд энэ төрийн өндөр албан тушаалтнуудын хамаарал бүх этгээдүүд төрөөс ямар нэгэн хөнгөлтэй зээл тусламж тендер худалдаа авах ажиллагаанд оролцохыг хуулиар хориглож байна. Тэгэхээр төрн төр шиг бизнес ин бизнес шиг төрн бизнесийн бод төр дэмждэг төр бол өмнөх ажлаа хариуцлагатай хийдэг бизнестэй хутгалддаг давуу байдлаа ашигладаг. Ийм л одоо тогтолцоор уу шилжих реформын үйл явцлал өрнөж байна. Тэгэхээр та бол харьцангуй бусад сайд гишүүдийг бодох юм бол иргэддэг хойрхон байгаа харагддаг одоо иргэддэгээ уулзаж байгаа. Сүүлд одоо энэ бас дүүргүүдэд иргэдтэйгээ төрийн албан агчтай уулзаж байсан шилэн ажиллагааны талаар мэдээлэл өгж исэн. Чухам тэр уулзалтууд дээр иргэд төрийн албан агчид танд одоо чинь ямар санал төшүүлж юу ярьж байх юм? Тэгээ иргэдийн дунд бол бид бол одоо олон судалгаануудыг хийж харж үзлээ. Тэгэхээр үнэхээр одоо иргэд бол тэгш боломжийг л хүсэж байна. Тэгээ хуулийн тэгш үйлчлээсээ боловсрал эрүүл мэндийн салбар нь тэгш боломжоор хангагдаасаа. Бидний дунд тем баяа ядуугийн ялгаад туйлдэ өрсний нийгмид дундаж давхарга нэмэгдүүлэх бодлого бариач. Дээрээс нь давуу байдлаа ашиглаж мэдээлэл дойр байдлаа ашиглаж бусдаас илүү боломж хүртээд байгаа хэсэг бүлэг нөхдөөттэй тэмцлээ үр дүнд үргэж чил гэж. Тийм ч учраас бид бол энэ шилэн ажиллагаагаар аливаа зүйлийг ил болгоё. Үүнийх нь өөрөнд статистиктээ судалгаатай мэдээлэлтэй дүн шинжилгээ хийгээд шүглээ үлэх болцогны. Ингээд шүгэл үлээсэн иргэдэгэ болоод үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, эрх хэрэгчлөөг нь баталгаажуулаад шүгэл үлэгч иргэцэн байдлын хуулийг их хурлаар батлая. Ингээд түүний дараа үнэхээр хууль хяналтын байгууллагад ажиллах их болцоог нь олгоод тэр шувуу ажиллагааны үүрээнд шилжүүлэн авах ажиллагааны үүрээнд бид үнэхээр энэ төрийн өндөр албан тушаалтанд ажиллаж байхдаа эрх мэдлээ давуулан ашигласан тодорхой албан тушаалтнууд хариуцлага тооцъё. Ингээд алдагдсан боломжоо эргүүлж олж аав. За үүний хүрээнд одоо энэ шүүр ажиллагаа өрнөж штэ. Энэ шүүр ажиллагааны хүрээнд үнэхээр тухайн албан тушаалд шаардлагад нийцэхгүй дээрэс нь одоо эрх мэдлийн албан тушаалаа ашиглаад томилуулсан этгээдүүдээс болоод төрийн албаны нэр хүндийг бүхэлд нь ургаад байна штэ. Тэгэхээр тухайн тэр албан тушаалтнуудаа хариуцлага тооцоод төрийн албаа чадварчлуулах одоо зорилго руугаа явъя. Өнөөдөр төрийн алба бүхэлдээ тийм авилгад идэгдсэн зүйл байхгүй. Өнөөдөр төрийн төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэж байгаа төрийн сайн албаа гэж нэр би. Гэтэл зарим хэсэг бүлэг ашиг сонирхол зөрчил, ашиг сонирхлын зөрчлөлтөө нөхтүүдээс болоод бусад өнөөдөр зүгээр одоо өдөр тутам хоёргүй сэтгэлээр зүтгэж байгаа, авж байгаа цалин үлс нийгмийн батлагын тийм өндөр биш ч гэсэн төрийнхөө бодлого шийдвэрт оролцъё гэж зүтгэж байгаа олон хүмүүсийг бүхэлд нь харуулж болох. Тийм учраас энэ цаг үеийг ашиглаа төрийн алба нэрээ инженеринг хий. Төрийн алба, нийтийн алба гэсэн одоо бас хоёр агуулгаар авч үзээд ажлын гүйцэтгэлийн зөв үнэлгээний систем суурилсан цомхон чадварлаг төрийн албатай болъё. Ингээд хувийн хвшлээ дэмжсэн төрн төр шиг, хувийн хувь шиг төрийнхөө төр нь өөрөө хувийн хвшлтэйг өрсөлдөг биш. Ийм одоо бас зөв зарчим руу явах л ийм шинчиллийг энэ тавын шажилгаа бол ил тод нээлттэй болгож байна. Цаашдаа яах вэ гэдгийг энэ тав иш ажиллагаа энэ хязгаарлагч хүчин зүйлсүүдийг давсны цагт бол тодорхойлно л гэж ойлгож байна. За баярлалаа. Бидэнд бас маш дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн танд их баярлалаа. Бас тэгээ бидний ярилцах цаг өндөрлж байна. Тэгээд энэ удаагийн онцлог сочинороо бид цахим хөгжил харилцаа холбооны сайд учралтай ярилцлаа. Энэ тод бид шилэн ажиллагааны талаар бас та бүхэн дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн болов уу гэж үзэж. Та их баярлалаа. За баярлалаа.